Төсвийн тодтголын ерөнхий танаас нь бол одоо хамгийн их нэрмэгдэж байгаа нь бол яалтчгүй соёл боловсролын салбар байна л да. Ялангуяа одоо манай хөдөө орон нутгийн бол байдал бол хүнд байна. Хөдөө орон нутгад одоо байрлаж байгуулагч байгаа соёлын төвүүд, за сургууль цэцэрлэгийн барилга байгууламжуудын хөрөнгө оруулалтууд бол үндсэндээ одоо ингээд гаццсан, царцсан. Тэг одоо бүр өсвөлдөө одоо энэ тийм одоо маш хүнд байдалтай орчихсон л ингээд энэ төсвөр бол ингээд харагдаад хаагдаад ингээд явж байна л да. Тэгээд зарим нэг гишүүдийн хэлж байгаатай бол би бас санал нэг байсан. Сая одоо бид нар бас тойргоор нилээд ажиллаж ингэж явсан. Малчит маань ч гэсэн одоо ер нь бол одоо сумынхаа соёлын төв дээр ч гэсэн одоо бас нэг байнгын нэг одоо тийм сургалт юмд хамрагдаж явах юмсан энэ төр гэсэн хүсэлтүүдийг л байнга л ингэж тавьж байдаг л да. Тэгээд Дундгуй аймгийн хувьд, Говьсүмбүр аймгийн хувьд энэ 22 оны төсөв дээр бол нэг 39 төрлийн төсөл арга хэмжээ суусан юм байгаа. Энийг бод бар 70-80% нь бол үндсэндээ сургууль цэцэрлэг, за соёлын төвийн барилга байгууламжууд байгаа юм л да. Үүнээсээ бас нэлээд хувь нь бол хасагдчихсан. Ялангуяа би тэр Дундгуй аймгийн Дэлгэр хангаас сумын соёлын төв гэж одоо бас нэг бас явдггүй нэг юм соёлын төвийн барилга байгаа. Энийг бас хасагдчихжээ. Энэ яагаад юу хасагдчихва? Орон нутгаас санал асуусан. Бид нар одоо гэрээгээ хийгээ тендер зарлаад ингээ явах гэсэн ингээд хасагдсан байна бүр огт цугав хасагдсан байна гэдэг. Ийм гомдлыг ирүүлж байгаа. Эн дээр яам одоо энийг мэдчихвэн үү? Тэ. За энэ дээр нэг асуулт байгаад байгаа. Энд дээр тав хүнийг хариулт нэг хилээд хэрэг. Тэ. Энийг уламжилсан. За мөн одоо бас Дундгуй аймаг, за Говьсүмбүр аймагт одоо хөрөнгө оруулалтанд туссан байсан энэ усын спортын барилга байгууламж гэдэг ингээд том маш том бүтээн байгуулалт туссан байсан. Энэ одоо бүр тэр чигээрээ одоо хасагдчихсан. Энэ дээр одоо бас боловсролын яамнаас санаа нь сонссон уугүй юу тийм ээ? Санаа модлын сонссон уугүй юу? За мөн дээр нь одоо бас хөдөө орон нутгаар явж байхад ер нь одоо багш нар маань за сургууль цэцэрлэгийн хүүхд багчууд маань ер нь л одоо бас л одоо бидэнд тоног төхөөрөмж ялангуяа за яг сайлаа бэлтгэхэр саваа бэлт гэдэг бидэнд одоо бас багшийн энэ одоо гарын авлага хэрэглээний зүйлүүд маш хэрэгтэй байна гэдэг зүйлүүдийг маш их ярьж байна л да. За тэгэхээр энэ нөгөө багш нараа компьютержуулах ажил маань ч одоо өнгөрч байгаа юм шиг байна. Ер нь одоо тэгээд яг энэ юм одоо цаашаа яаж авч явахаар одоо бас яам одоо дараа дараагийн одоо ингэ тийм бодлого чиглэл нэг ямар нэгэн бодсон бодол ер нь бодлого байна уугүй юу тийм ээ. Ингээд нин шаардлагатай зүйл одоо ер нь хаасайгүй хэрэгтэй байна. Бүгдийг хэмнэн гэвэл одоо бүх юмыг байхгүй болгож жагаад би болгоно гэж бол байхгүй. Бага хөрсөн дээрээ дахиад одоо бас болцоо нөхцлүүд маань юу байна вэ гэдгийг бас одоо энэ хоёрыг холбогдох яамдууд маань өдөр нь судалж байгаа зүйлүүд бас байд юм уу гүм үү? Ер нь бол тэгээд бас жоохон арга варгацсан асуултууд тавьж байна. Тэ. За, ажлын хэсгийн нэгдүгээр микрофон номын сайд. За мөхцөг гişийн асуултанд хариулъя. Барьсаган гişийн мөхцөг гişийн хоёрт бол санал нэг байна. Хөдөө орон нутгад бол одоо үндсэн соён гэгэрүүлэгч хэвүүргээ үндсэн одоо өөрсдөө очиж нэг дорц сугалтдаг бусд хүмүүстэйгээ одоо цагаа өнгөрөөдөг за соён гэгэрдэг төв нь бол соёлын төв байдгаа. Энэ бол яг харахгүй нэ. Биднэрт бол одоо 333 соёлын төвүүд бол байгаа. Эдгээр соёлын төвүүдэд бид нар гол баримталж байгаа бодлого бол ядаж хамгийн түрүүнд бүрэн хэмжээний тоног төхөөрөмжтэй болох нь чухал гэж үзэж байгаа. Ингэжээж үйл ажиллагаагаа доктортой явуулах хэрэгцээ шаардлага үүсэж байгаа. Одоо байгаа соёлын төвүүд дээр маань ядаж бүрэн тоног төхөөрөмжтэй соёлын төвүүд бол байхгүй байгаа. Тэгэхээр та бүхний одоо тавьж байгаа саналуудыг бол санал нэг хүлээж авч байна. Тэгээд цаашд бол бид нар энэ дээр илүү дэлгэн анхаарч ажиллана. За нэг зарчмын хүрээнд ерөнхийдөө болов энэ соёлын төвүүд маань бас хасагдсан байгаа. За улсын хэмжээнд 91 төсөл арга хэмжээ хасагдсан. Үүнээс 8 нь бол соёлын төв байсан. За энэ дунд бол яг харахгүй Дэлгэр хаан сумын соёлын төв орсон. За Дэлгэр хаан сумын соёлын төвийн хувьд бол 2 сарын 21-ний өдөр одоо тендер маань зарлагдсан. За ингээд 4 сарын 6-ны өдөр нээсэн. Хэдий тийм боловч шаардлага хангасан одоо одоо байгууллага орж ирээгүй үндслээр дахиад ингээд сунж байжгаад тэгээ одоо гэрээ байгуулагдаагүй шалтгаанаар ингээд тендер маань цуцлагдсан байгаа. За, энэ хамгийн сайд хэрвэлээ. За, мөнгө цэцэг шинэ энэ ерхэт хөдөө орон нутгад байгаа сургууль дээр байгаа нийтлэгэл асуудалтай байрлын ухааны лаборатори одоо сургалтын судлах хүн хэрэгэлтгүүнүүд багш нарын компьютер гэдэг ингээд бүх сургуульд байж байгаа зовлон байна. Тэгвэл зовлон байна гэдээ бас хилээд суугаад байж болохгүй ээ. Зовлон дээр шийдэл хэрэгтэй. Өнгөрсөн хугацаанд бол энэ багш нарын компьютерийг нэг удаа нэг шинжилж өгсөн энэ хятадын өнгөлтэй зээлээр энийг өгсөн. А чааштай төр өөрөө ингээд багш нарын бүх компьютерийг одоо шинжилж өгнө гэдэг энэ зардлыг төр өөрийнхөө нуруунд дээр авч явна гэж хүмүүс дийлэхгүй.
одоо урчилсан байдлын тооцоогоор 35 мянган багшийг орчин үеийн лэптоп компьютерээр хангана гэх юм бол 150 орчим тэрбум төгрөг хэрэгтэй болж байгаа. 150 орчим тэрбум төгрөг гэдэг бол үндсэндээ 100 хүүхдийн 50 цэцэрлэгтэй тэнцэх хэмжээний мөнгө санхүүжилт гэсэн үг шүү дээ. Тэгээ энэ маш хурдан хэлэгддэг. Маш хурдан одоо ашиглалтнаас гардаг. Тэгэхээр цаашдаа бол бид нар энэ компьютер тоног төхөөрөмжүүдийн сургалтын хэрэглэгдэхүүнүүдийг бол энэ ховсох зардлын аргачлал буюу одоо түргэн хэлэгддэг энэ англилд оруулж тэр илэгдлийн тооцч явж байгаа энэ илэгдлийн санхүүжилтээс нь бас тооцох юм одоо эхний хэлбэрүүдийг энэ оны одоо улсын төсвийн 22 оны төсөвдөр бидний ховсох зардлынхаа аргачлалд бас энийг оруулж өгж байгаа тодорхой үр дүн гарах болов уу гэж найдаж байна. А ер нь бол дунд хугацаанд одоо бид нар энэ улсын хурл дээр өргөн баригдсан байгаа төр хувийн бичлийн түншлэлийн хэлбэрийн энэ хуулиудаа батлаж гаргаж ийж ерөнхийдөө энэ сургууль ер нь цааш та сургууль цэцэрлэгийг төр өөрөө бариад байх юм уу? Энэ тоног төхөөрөмжүүдийг төр өөрөө хангаад байх хэвээр мүү? Эсвэл яг төр хувийн бичлийн түншлэлээр санхүүгийн лизингийн одоо урт хугацааны лизингийн хэлбэрүүд гаргаж ирж ийж одоо энэ асуудлыг шийдэгдэх юм байна гэж харж байгаа. Ер нь дунд хугацаанд бол тийм байна. А богино хугацаанд бол бид нар энэ жилийн ховсох зардлын аргачлалд өөрчлөлт оруулж одоо багш нарын буюу сургууль шаарлалтад байгаа мэдээлэл технологийн тоног төхөөрөмжүүдийн одоо илэгдлийг тооцох хэлбэрээр одоо дахин шинжилгээ хийх ийм одоо ховсох зардлын аргачлалуудыг шинээр нэвтрүүлж эхэлж байгаа гэдэг бас танд хэле. За. Мөхцөг шин болсон да. За, мөхцөг шин 1 минут тодруулъя. За. За, тэр Дэлгэр хангай сумын соёлын төвийн асуудал ярьж ин тэр худалдаа авах тэр зарлагдаад хугацааны хувьд бол ер нь одоо бид болцоогоос учраас гэрээ хийдэгөөс учраас хасагцсан гэж ингэж ойлголт хариулт өгж яах шиг байна тийм ээ. А тэгэхээр бас зарим нэг одоо хөдөө орон нутгуудаас энэ одоо малчтаас бас санал гардаг л да. Юу гэж юм гэхээр бид нар одоо өөрсдөө ингээд малчд өөрсдөө хандив тусламжаараа сумынхаа одоо төвдэр бид нар нэм одоо жижиг аврын одоо музейч гэдэг юм уу тийм орон нутгийн одоо чанартай музей байгуулъя гэдэг юм саналуудыг бас ирүүлдэг л дээ. Жишээлбэл манай Дундгуй аймгийн Говхтаал сум бол өөрөө яг одоо энэ чиглэлээр одоо бас ажиллая гэсэн юм төсөлбөрүүдийн надад бас өгөөд мөн дээр нь одоо бас юм санал санаарт гаргаа явж байгаа юм. А тэгээд ирэхээр манай соёлын яамд одоо харин тэднийг одоо бас арга зүйн зөвлөгөө өг. Дээрэс нь одоо бас тоног төхөөрөмжөөр дотор нь одоо бас тэр үзмрүүдийг тавих барих те ийм одоо үйл ажиллагаа явуулахт нь ямар нэгэн байдлаар одоо дэмжлэг тусалцаа үзүүлэх ийм хэмжээний одоо зардал хөрөнгө байна уу гэдэг ийм асуулт бас байгаад байна нэмж асууя. За, ажлын хэсгийн нэгдүгээр микрофон. Намын сайд хариулъя. За энэ бол музейн тухай хуулиараа боломжтой болсон зүйлээ. Тэгээ бидний хувьд бол ийм санал санаачлагыг дэмжиж явах боломжтой арга зүйн зөвлөгөө өгөөд одоо үзмэр тэглэлтийн одоо хамтран бий болгоод явдаг. Одоогийн байдлаар бол ингээд явж байгаа 2-3 төсөл явж байгаа. Тэгэхээр таны хэлсэн саналыг хүлээж аваад эдгээр хүмүүстэй одоо буцаж холбогдоод энэ саналыг цааш нь дэлгэрүүлээд судлаад үзье. За надад нэг юм